намайг Монгол очих юм бол уучлах юм уу? Би өнөөдөр New Dream Vlog хийх гэж байгаа. Тэгээд өнөөдөр хичээлдээ яваас өмнө байтайгаа цаг Starbucks гээд кофеон гараа жоохон сургууль байна. Нэг жоохон байж байгаа бид хичээлдээ байгаа. Тэгээд сургууль орно. За өнөөдрийн тема юусыг тарьсан байгаа? Амьдралдан хутаг үсээ тарьж үзсэн. Дандаа уртстэй явж байгаа тэгээд энэ удаа таймер санаатай персонал ямар За тэгээд сонин сайхан ярья. Сүүлийн солонгос жоохон хөтрээд байгаа. Бараг намар байхгүй шууд өвөл болох гэж байгаа юм шиг байна. Тэгээд жоохон хөтлө байгаа. Монгол тас хөтлөн байгаа хэрэг. Монгол цас авсан болов. Цас ороогүй шүү. Хурсан ч юм уу. Ороогүй. Монгол зүгээр цас ороогүй юм шиг байна тий. Тийм. Энд бас цас ороогүй байгаа. Гэхдээ ер нь өдөр байгаа тий. Тийм. Гэхдээ шинэ жил одоо боллоо тий. Харин ч одоо сарын дараа баг багш. Гэхдээ шал утахгүй энд ямар ч уур амьсгал байна. Харин бай Монголд очил байл. Тийм одоо баг цас урах юм уу? Шинэ жил. Тийм шинэ жил юм уу? Миний Тосчат Оливианг орно. Оливианг нь юу вэ гэхээр та нар миний инглишийг үзсэн бол би инглишлэг дээр Оливиангаас хэрэгтэй бүтээгдэхүүнүүд ангиогоо танилцуулсан байгаа. Үзэг хүмүүс нь үзэрэй гэж хэлээ. Тэгээд Оливианг орж тэр аван байгаа. Гэтэл бас амар Оливианг харуулнаа. Өчтөө Монголд Оливианг нэг чуч чаа гэсэн үг. Өнөөдөр Монголд Оливианг нэрээ утхныг та нар гэхэд миний хэрэгтэй бүтээгдэхүүнийг сонирч байгаа юм шиг харж болох юм. Нэрээ сонноос юм шүү дээ. Хичээл онлайнаар биш сургууль дээр ордог болсон. 1-5 дугаар өдөр сургууль дээр ордог болсон. Манай сургууль амар сайн уулын бүхэн сургуулаа дандаа онлайнаар орж байгаа хгүй юу? Гэсэн чинь манай сургууль энэ солонгост бол 2000 зэн гараад байгаа корона. Гэсэн чинь хамаагүй сургууль дээр орно гэдэг. Бүх хичээл сургууль дээр ордог тий. Өглөөнөөс орой алт сургууль дээр Тэгээ тиймэр орчинд амар ядарч байна. Яг юм уу? Ер нь онлайнаар орсон юм шүү. Харин тийм ээ. Гэж тасцсан байлээ. Онлайн тасцсан байлээ. Онлайнаар орсон ээ гэж бодлоо. Анализ нэрээ өвөл Монгол явуулсан шүү дээ. Намаг авчих юм. Нэрээ юм. Яаж та? Би Монголд 100 авчих магадгүй. Би өвөл ч явна, 100 ч явна. Манай баяр. Йоо, я гайсахгүй шүү. Йоо. Өөрөө тамшиг юм. Өнөө
өнөөдөр хоёулаа чи яага юм асгаад байна даа. Төрөө мөстэй зүгээр дээ. Маа нэг бас сая хаал. Зүгээр ами хоолоод байгаа юм. Маа хаа тийчихэн. Ансгаа. Тэгээд зөвхөн тас мэтэр. Уучлаарай. Тэгсэн чи би сая яг хоолоо гаргаж. Би маск авах хэрэгтэй. Би тэр оли янг дороод ирсэн би. Чи юу хай? Ну вот у нас ингэ. Маск на. Чихшүүл маск авах. Миний эс нөгөө нэг хоёр мал энэ тижээлийн энэ тавьжрал. Энэ тижээлийнх нь гоё. За за битэр одоо ингээ юм авсан. Ингэсгээд сургууль орно. Жохон байж байгаа хичээл орох гэсэн байна. Тэгээ сургууль орчиход бол цай. Вангийн парквейсо. Вангийн парквей чөлөндөрн тамшил зээл сонгогдсон гэ 270 대율이었어요. 근데 호설랑이가 받은 게 2010 대율이었어. 10배잖아요. Сургууль юм а дотор байрны доор байдаг Парис багэд гээд бэкрийн газарт орж ирээд кофе уугара сая жоохон юм уусан. Тэгээ байж гина одоо дахиад 2:30-аас хичээлдээ хичээлдээ орохынхоо өмнө тэгээд бас хичээлийн хэрэгтэй өнөөдөр нэг хичээл их байгаа. Тэгээд энэ 6-аад жоохон хичээл хийж байгаа. Хичээлдээ суун. Хичээл маань 6 өнгөрөөд тарах. Тийм бэна. Өнөөдөр гадаа аймаг хүйтэн байна. Өнөөдөр ийм том цум. Интиг ижлэхгүй болчихсон юм шиг. Нэр сонноос манайхан өнөөдрийн TMI юу вэ гэж бишэл тутамаад энэ зүгээр шил биш ахгүй юу? Хааны шил хараа муутай болчихсон. Би энэ ли урд цусан гэсэндээ ингээд самбар дээр ингээд бичиж байгаа багшийн бичиж байгаа юм ингээд сайн харагдахгүй заяо. Тэгснээ ингээд ер нь ингээд сайн харагдахгүй тийг ингээд амир хайн суугаагүй ер нь ингээд дунд хэсгээр ингээд суухад өмнө нь хараа болоод төгсөн ч тэгт ингээд амар бүрлдэж харагдаж маргадаад ингээд харагдаж маргадаг хаана шилний газар очиод хараага шилгуулсан чинь хараач муу байна шил таруулж зүгэрээ гэсэн. Тэгээд шил таруулж зүйлсэн маа тэгээд хичээлдээ үйдээ л ингээд зүүдэг хичээл хийх юм уу? Хичээлдээ суухтаа ингээд зүүдэг. Бус зүүдэг яагаад гэхдээ нөө би өмнө шил ерөөсөө зүүж байгаа бохгүй гэхдээ амар ийгүү юм. Тас зүгөөг болохоор амар ийгүү удаан дуу чадах. Тэгээ цай цаг гээд амар хүндүүлсэн тийм энэ ковид гэсэн чи одоо бид хоёр манай найз дээр нэг нэг тахвал л үгүй. Биний рүү өглөө үсээ орох гэж ирсэн баггүй юу? Гэсэн юу юус орохгүй л шүү. Тэгээд штий өнөөдөр бидээр өглөөний хичээл сууж исэн чинь манай багш гинт битээр би нэр Монгол явах гэсэн юм. Үгүй ингээ гацаасан тийм. Монгол явах гэсэн хизээ явуул дээрөө хаашаа явах вэ гэдэг чинь Монгол явахаар бол 100 явсан дээр хаа гэдгсэн чинь харин бол цаавал явна маавн гэдэг. Тэгээд гинт гайхсан тийм байна. Өвөл явуул та амар даасан хаа гэсэн чинь харин тийх аха. Тэгээ 100 хизээ явуул дүүгээр үхээр 7 сар маар үйд зүгээр ах.
яагаад гэвэл гой 7 сард чи наадам адам болсон шүү дээ. Ирэх короногүй болчих юм болоо. Тэгвэл гой яах. Тэгээд бол цаг агаарч гисэндээ гой дулаах юм байж чинь. Зум явсан дээр хаа гэсэн чинь. Аа, тийм таад тийм хаашаа явах гэдэг юм уу мэдэх юм. Хаашаа явсан дээр үгүй тэгээд тэр нэ байгальтай ойрхон гоё тийм хөдөө газар ачсан. Орой од мод харж байгаа тийм. Тэгээд солонгосчууд айгүй их Монгол явахын сан явнаа гэж аамаар. Тийм дээр дэ бас хамт хичээл сонсдог нэг анай байгаа. Солонгос гэж. Тэр их битэр тийм найз. Аа найз ихч маа бас дээрийг дагаж Монгол явах гэсэн чинь дагуулж дараа зөв Монгол очноо. Аа хөлийгэрээ мөн аа. Өчтөр гэдэг ирж байгаа үү тэр 100 хачин. Үгүй шүү дээ, ирэх шүү дээ. Тэр тэгээд дараа зам очих гэж бодож байгаа шүү нэрэ. Та нар намайг Монголд очих юм бол уулзах юм уу? Монголд очиад тийм уулзах юм гэж хэлчих. Манай ганц нэр. За ямар тааж. 100 нэрээ хурдан болоосаа тийм. Гэтэ корона бага байх юм бол очно. Их хурдан бол очиж чадахгүй хаа. Амгад мөнгөцтэй явахгүй гинт зогсч амлаж ийм юм аа. Тийм. Би тэгтээ 100 хүртэл корона ер нь бол нэг тийш шийдэгч хэрэг гэж амар итгэж байгаа. Гэтэ уул вакцина тайруулчих шүү дээ. Тэр явахгүй л яриад дэмжлээ шүү дээ. Энд дэрснээс хойш ганц ч Монгол явахгүй. Монгол бүр амар явахмаар. Тэг маань таалагдсан болов лайк subscribe хийгээрэй. Тэгээ бас миний Instagram хуудсаараа шүлэг маань энэ хүрээд өндөрлөж байна. Одоо бид хоёр хичээлээ жоохон хийгээд хичээлдээ орно. Тэгээ дараагийнхан бичлэгээр уулзъя. Түр баяртай.